найдаж хэлэх хэдэн үгний минь дээжин юм да. Чимээгүйхэн хөрөх дурсамжуудын эзэн гэвэл чи хэр юм да. Нэг дотны нэгэд алдахад минь над дээр тэрэлгүн ирдгийг. Тэг хотон бодсон минь нэгэн чамайг сайн сайхан явахыг тарах юм. Чи бидний гэр бүлээ мэн чи чиний дүү. Чи ус болж чамаар услыг сэтгэл гэдэг өөр гамалыг. Нөхөрлөл гэх өөр гамалыг. Гандачихгүй усаж оюун гавгийг. Тэнгэрийн хаяхан хүч дуустгийг мэдмээр санагдаад дууцсан. Мөрөөдлийн газар байна гэж андуурснаар мөнх бус гэдгийг бид ухаацтай. Тамгийг хэд бatan мөчүүд чи дэргэд минь нам түчүүхэн тэнтэн нэг миний нүчүүхэн сэтгэлийн минь чи чамайг ахбэг мэдэн чи одоо яа ихтэй миний найзам чи нэг лайзан байж миний найз дээр зарим зүйл итгэдэг ажиг. Хороо чамайг харах өдөр нь ирвэл хажууд чинь би байгаа. Хоног хангар хүнийг дайрвал хаалган дээр чинь би байгаа. Түүний зэм шингэ зэм хийсэн үнэн хэдэн үгтэн гим хийсэн чинээгээд цуг байсан үедээ гин гинхэн гарч ирдэг дутагдaltaй хүнтэй хамт тарин түүний жинхэнэ нэрийг найз гэдэг. Чамд итгэж найдаж хэлэх хэдэн үгний минь дээжин юм да. Чимээгүйхэн хөрөх дурсамжуудын эзэн гэвэл чи хэр юм да. Нэг дотны нэгэд алдахад минь над дээр тэрэлгүн ирдгийг. Тэг хотон бодсон минь нэгэн чамайг сайн сайхан явахыг тарах юм. Чи бидний гэр бүлээ мэн чи чиний дүү. Чи ус болж чамаар услыг сэтгэл гэдэг өөр гамалыг. Нөхөрлөл гэх өөр гамалыг. Гандачихгүй усаж оюун гавгийг. Тэнгэрийн хаяхан хүч дуустгийг мэдмээр санагдаад дууцсан. Мөрөөдлийн газар байна гэж андуурснаар мөнх бус гэдгийг бид ухаацтай. Нүдэрхийн зурсаг хугацаа сүнсүн би тишээ гэхэд нэмэр төгсөн гэтээ нэг надад тэндээ дунчуу жажиг дамжаа дэмжээ босгон урваа суучуу тэгдэ хитэн за яг хоёр нэг гатаа стартата бид нэг нэг дээр дутан хуцаагүйгээр ата би Чарилдэггүй юм ба. Хүний өнгөрсөн дурсамж алаг зүрхнүүдийн гүн амьдарсаар дуустгийг. Дуустгийг, дуустгийг, амьдарсаар дуустгийг, амьдарсаар дуустгийг.